За сайн байцгаана уу? Өнөөдрийн маань подкастн дээр бэлгийн эмч маань оролцож байна. Сайн байна уу? Цаг заваа гаргаад ирсэн маш их баярлалаа. Сайн байна уу? Баярлалаа өрсөнд. За таныг өөрийгөө товч танилцуулаач. Шүдний эмч буюу нүүр ам судлалын их эмч гэж төгсөжсэн бид нар 95 онд төгссөн байгаа. За түүнээс хойш одоо бараг дараа жил 30 жилийн баяр юугаа бид нар алтан гагнураа тэмдэглэж явах шиг байна. 5 хүүхэдтэй 8 ачцээтэй тийм хүн байна. За тэгээд анагаах хүний докторийн зэрэгээ Японы Токиогийн анагаахын болон шүдний их сурвалж хамгаалах завшаан тохиолдсон. 2007 онд төгсөж ирсэн. Тэгээд төгсөж ирээд нөгөө нүүр ам судлалын сургуулийн багшаар манай Оюнбат багш маань бас аваад тэр чинь нэг 5-4 хүүхэдтэй гаргахтлаа бол бас нэг жил гаруй багшлах бас боломж гарч ирсэн. Одоогор бол Digital Dental Office эмнэлгийг 2009 оноос одоо байгуулад сая 15 жилийн явгаа бид 3 сарын 9-нд тэмдэглэжээд ингээд байж байна. Тэгээд хувийн салбарт явж байгаа гэж хэлж болно. Манай бэлгийн эмч маань айгүй гоё үлгэр жишээ авмаар эмэгтэй. Эмэгтэй хүнийхэн хувьд ч гэсэн, эмчийн хувьд ч гэсэн дандаа өөрийгөө гоё ингэж сургалтанд хамруулж, ингээд дандаа өөрийгөө апдейт хийдэг. Тэгээд одоо болохоор таны бас шинээр ярьж байгаа юм чинь нөгөө невромаскулар тэгээд дээрэс нь нөгөө нэг TMG-г нэлээх яриад байгаа шүү дээ. Тэр талаараа нэг жоохон хайлаа яриад өгөө. За ер нь ингээ эргээ харахаараас яалтчгүй бидний мэрэгжил чинь байнга тасралтгүй суралцж явах хэрэгтэй. Тэгжээж бидний энэ үйлчлүүлэгч нартаа Монгол иргэдтэй одоо хэрэгцээтэй үйлчлэгийг нь бол хүргэх юм болоо гэж бодож байгаа. Да ялангуяа бид нэр хувийн эмнэлэгттэй ажиллаж байгаа хүмүүс бол хувийн салбарт ажиллаж байгаа хүмүүс өөр өөрсдөө хөгжүүлэхээс өөр аргагүй. Тэгэд миний яг нэг баримтлагдаг зарчим бол эмч хүн эмнэлгийн мэрэгжилтэй хүмүүс байнга өсөж дэвжиж байгаа. Цааш одоо шинэ соргог юмнуудыг хаана дэлхийн нийтэд дэвшингүй орнуудад юу байна уу тэдгэрийг бол Монголдо нэвтрүүлэх ёстой гэж одоо өөртөө таалуур өгчөөд ингэ явж байгаа. Дөнгөж өчигдөрхөн би Америкээс ирчээд байж байна. За тэр ямар сургалт болсон бэ гэхээр Airway Palooza гэдэг яг амьсгалын дээд зантай холбоотой нойртой холбоотой ийм гоё том конференц болсон. 2 жилдээ нэг болдог. За тэгээд дараагийн одоо сүүлийн 4 жил ковидоос хойш 2020 оны 3 сарын 1-нд чинь би ирсэн шүү дээ. Яг ковидын хил хаахын өмнөхөө. Тэгээд аз завшаанаар тэр Miracle гэдэг эмчийн сургалтанд суусан байхгүй. Тэр нөх хүүхдүүдийн амьсгалын замыг хэрхэн яаж тэлхийн, хүүхэд наснаас нь яаж ирээдүйд хөрхөхгүй хүн болгох юм ч гэдэг юм те. Ийм эмчилгээний аргыг суралцаад ирсэн байхгүй. За тэрнээс хойш одоо ингээд 4 жил гаруй бид нэр эмнэлэгтээ яг энэ амьсгал нойртой холбоотой, аншир ирээний хөгжилтэй холбоотой. Түүнээс улбалаад одоо сүүлд нодны жилээс ихсүүлээд бид нэр нодныгийн 5 сард бид нэр байгууллагаа 6 хүн энэтхийн Гоа гэдэг маш гоё газар очиод тэр том бас конференцд оролцсон. Тэр нь юу юм гэхээрээс олон улсын International College of Craniomandibular Orthopedics гэдэг том коллеж байдаг юм олон улсын. За тэгээ тэрний нөгөө нэгдсэн том хурал болоод тэр нь юуны тухайн гэхээр ерөөсөө саяны хэлсэн ирүүний үе нойр амьсгал за тэгээд хоншир ирүүний хөгжил хүний бие организмыг яг хүчин чадлын 100-200%-аар яаж бий болгож тийм потенциалын дээшлүүлэх юм. Хүний амьдралын чанар, эрүүл мэндийн чанарыг хэрхэн яаж өөрчлөх юм. Тэгээд тэр амьдралын чанарыг бууруулад байгаа далд одоо шалтгаануудыг бидний яг тарих мэдрэлтэй холбоотой байгаа хоншир ирүүтэй хэрхэн яаж холбож байгаа түүнээс яаж холбоолаад оншилж эмчилгээ гэдгийг сурсан байхгүй. Тэгээд тэрнээс хойш одоо сая тэр сургалтанд яваад нөгөө мэдрэл TMD буюу эрүүний үений өөрчлөлтүүд, эмгэг өөрчлөлтүүд эрүүний байршил хэрхэн яаж байж иж хүн гэдэг амьтан энэ байгалийн амьтан яг гоё мэдрэлийн систем талаасаа тарих мэдрэлийн талаасаа яг гоё тэнцвэртэй эрүүл хүчтэй байх юм бэ гэдгийг заадаг байхгүй. Тэгээ тийм сураад одоо тэр чиглэлээр орж явж байна. Сонирхолтойгоор хэлэх юм бол neuromuscular dentistry-г би яг 2007 оноос яг
PhD-гээ хамгаалж ирчээд хувийн эмнэлгээ байгуулах 2009 онд хавцаа ингээ онлайнаар судалчаад Америкийн нэг мундаг одоо нэрийг санахгүй мундаг эмчийн клиникийг ингээд онлайнаар харж ирсэн. Neuromuscular dentistry буюу мэдрэл булчингийн нүүр ам судлал гэж юу юм. Тэгээд тэрийг ингээд судлаад үзээд энийг л би сурах юм байна да гэж бодож ирсэн. Мөрөөдөл байсан. Тэгээд яг харж байхад тэрэн дээр маш их олон тийм компьютерчсан тоног төхөөрөмжийг ингээд нэг олон ингээл хүний нүүрэн дээр нь те зүрхний бичлэг хийж байгаа юм шиг тийм олон юм нүүрэнднийх нь булчингууд дээр нааж агаад тэгж эмчилж байгаа харагдчихсан байхгүй. Тэгээд хөөх энэ бол бараг л сансрын гэмээр те өөр ертөнцийн гэмээр тийм эмчилгээ юм байна. Энийг одоо хизээ нэг яах юм бол та гэсэн чи яг одоо ингээд бэлээ болоод нотон жил гэдэг чи 2023 он те. Тэрнээс хойш бараг 10 хэдэн жил 15 жилийн дараа энэ бэлээ болж байгаа байхгүй. Тэгэхээр нэг тархиныхаа буланд шидсэн байсан юм шиг ба. Тэгээд энэ тал руу бол ороо явж гэн үнэхээр энэ сонирхолтой юм байгаа. Тэгээ манайхан чинь одоо яг ингээд эмнэлзэн практикт бол байнгут чинь шүдний эмчингүүд чинь ломб цоорол тэнгүүдээ дараа нь яг нарийн ярих юм бол контакт гэж явуулна. Контакт хоршихуу. Тэгээд цаашаагаа явуул олон эн чинь мэдрэл тэгээ дээрэс нь булчингийн үйлдэл ингэж холбогдох хэвээр. Тэгээ биднес чинь нэг амьсгал ер нь бол амьсгал зөв амьсгал гэж бас нэг том ажил байгаа тийм шинжлэх ухаан байгаа тийм. Тэгэнгүүт нэг тэр амьсгалаас чинь зөвхөн нэг биднес нэг өдөрт одоо байнга л биднес одоо нэг хүсээгүйгээр амьсгалтай шүү дээ. Одоо нэг тэр чинь биднес нэг бүр хэрэгцээ юм чинь. Тэгэнгүүт чинь тэр амьсгалыг хэрэг хүмүүс буруу зөв амьсгалж байна. Одоо ингээ практикээр орч ирэн гэж байгаа хүмүүсийг харж байхад тий. За наа чинь бол бас нилээн өргөн сэдв. Яг хүн одоо ан амтан амьд яваагийн нэг юм бол амьсгал байхгүй. Тэр амьсгал байглаас өгөгдсөн гэх юм уу, бурхнаас өгөгдсөн гэх юм уу. Тэр амьсгал гэдэг бидэрт бэлгийг бид нар буруу хийдэг болцсон байгаа даа. За сонирхолтой хэлэх юм бол нодон жил бас 2023 онд бид нар маш их сургалтанд явдаг. Эмнэлгийнхаа 2 эмчтэй. За манай 2 охин байгаа. Орхон Тэмүүлэнгээд бид 3 Денверт очоод бутика брисинг буюу бутикогийн амьсгалын инструкторууд, олон улсын инструкторууд болсон. Амьсгал түгээгч нар, амьсгалын одоо заадаг багш нар. Зөв ямар сонирхолтой. Тэгээ сая 11 сард мөнх сайхан гээд манай хүү байгаа. Тийм. Мөнх сайхан хүү маань бас бутикагийн инструктор болсон. Ингээд Монголд анхны 4 ийм амьсгалыг заадаг, амьсгалыг зөв болгодог, амьсгалаар дамжуулаад тэр хүнийг бүрэн цэнэглэх боломжтой. Тэр өгөгдсөн хүч чадлыг гаргах тийм инструкторууд болсон. За тэгээд аль биесээр бутикагийнхаа клиникийг бид нар нодон жил байгуулад тэгээд Монголдо үйл ажиллагаа явуулж байгаа нэлээдгүй хүмүүс бол энэ дээр оролцож ирж энэ амьсгалаа зөв болгож байгаа. Та бүхэн сонссон бол бас юу байгаа? Мэйл бичих үеийн амьсгалын эмгэг. Тэр нь яад юм гэхээр тийм нэртэй. Тэр нь яаж юм хөр хүн мэйл бичгтээ амьсгалаа төгжөөд ухамсаргүйгээр амьсгалаа төгжчихдэг. Тэгэхээр хүн амьсгал бол төгжих ёсгүй. Ухамсартайгаар өөрөө удирдах амьсгалаа төгжиж болно. Жишээ нь амьсгалаа авахдаа урт аваад төгжээд дараа нь амьсгалаа урт гаргаад ч гэдэг юм үү те. Би өөрөө тархиараа удирдах хийх нэг өөр. Ухамсаргүйгээр өөрөө цаанаасаа өөрөө мэдлгүйгээр буруу амьсгалаа төгчмөл тэр буруу болчиход байгаа байхгүй. Тэгэхээр тийм эмгэг маш их болцсон. Нөгөөтэйгөр хамраар шамраа амьсгалдаг эмгэгтэй хүмүүс их болцсон. Та бүхэн ингээ гудамжинд маргааш одоо ингээ гараад хараарай. Ам нь ангаацсан хүмүүс явж л юм. Тэр бол ерөөсөө эрүүл биш байгаа гэсэн үг. Амаараа амьсгалдаг хүмүүс бол архаг өрөвсөл буюу хроник инфламмашныг тгээ явж идэг. За тэгээд амьсгал буруу болоод ирэхээрээс өдрийн амьсгал, шөнийн амьсгал гэж байгаа. За шөнө нь болохоор тэр хүмүүстээ зарим хүмүүстэр хурхиралтаар илэрж гэн, шүд хавиралтаар эхэлж гэн, өглөө толгоо өвдөх, манараад босоод ирэхээр өглөө ууртаа босч ирэхээр илэрж гэн. За юмаа мартамхай болох Альцгеймер тэгээд нөгөө attention deficiency disorder гэж яддаг шүү дээ. ADD. Анхаарал төвлөргүйтгэл. Attention deficiency hyperactivity disorder гэж ADHD. За тэр нөгөө хит нөгөө хөдөлгөөнд тийм эмгэгүүдтэй андуурагддаг. Тэр амьсгал буруу байсантай шүн тэр буруу амьсгалтай холбоотойгоор буруу нойр, буруу
авагт сайн авагдаагүй гүн нойр, гүнхэн нойр, одоо тархины цэвэрлэгийн үеийн зүүдний үе төр сайн дамжигдаагүй үед тэр хүн дээр тийм үйл зүйн хувьд тархины хөгжлийн хувьд бие авч явах байдал, хүнтэй харилцах харилцаа, оюун ухааны чадамж гээд энэ болгон дээр өөрчлөлтийг оруулчихсан юм байна л да. Тэгэхээр одоо нөгөө энгийн үгээр хэлэх юм бол энгийн хүмүүст хэлэх юм бол энгийн хүмүүс ч гэсэн бас энэ подкастыг сонсох гэж бодож байна тийм. Тэгэхээр гар утсаа та цэнгэлэхгүй яваад улаан дээр нь тавиад яваад байвал яах вэ? Эсвэл та бензинээ хийхгүйгээр машинаа парпарг яваад байвал яах вэ? Тэрнтэй яг адилхан хүн амьсгалаа зөв авахгүй, шөнө амьсгалах, өдөр амьсгалах хоёр зөв явагдахгүй болохоорс бид нар нөгөө нэг өгөгдсөн тэр гой хүч чадлаа ашиглаж чаддгүй юм байна. Тэрэндээ тасан зохицдог. Мэдээч хэрэг энэ нэг ан амьтан ертөнцийн хамгийн дээд амьтан гэдгээр бид нар хүн зохицуулах хийдэг тарих мэдрэлийн талаас амьсгал буруу байгаад эргэтэн системээр өөрчлөлт гаргаад байгаа юм тэрийг тарих зохицуулах хэрэгтэй. Окей, өнөөдөр би амьсгалаа сайн авч чадахгүй өрхрээд бүглэрд байгаа бол энийг яах вэ гэд симпатитик буюу мэдрэлийн одоо цочрлын системийг аврах тохиолдлыг өгөөд тэр хүн шүнжэнгөө дайн тулаанд орж байгаа юм шиг дэлбэрэх гэж байгаа минтээ талбай дээр алхаж байгаа юм шиг тэгж хонж босч ирж байгаа болохоор өглөөдөө ядарсан босч ирдэг. Унтаад босоод ирсэн ч гэсэн ядраад байдаг. Өдөөсөө штэ норимулаад байдаг, хичээл дээр унтах гад байдаг. Шинэ мэдээллийг авч чадахгүй, анхаарал нь төвлөрөхгүй гэдэг. За бүр дэлгэрүүлээд хэлэх юм бол эхнэр нөхөр хоёр өөр орон дээр унтах шаардлага гардаг. Яг л хөрхрээд байгаа ч гэдэг юм те. Эсвэл болоо залуу хүмүүс жирэмслэхгүй байна. Эсвэл үр тогтох чадваргүй байна. Одоо сексийн дур хүсэл алга болж юм гэдэг. Ингээ бүр гүнзгий ингээ орчдөг. Бид нар ингээ эмчлэг хийж байгаа байхгүй юу? Хоншир ирүүний хөгжлийг яг тэр амьсгалын дээд замд байдаг чухал эргэтэн системийн нэг байхгүй юу? Тэгээд тэр чухал эргэтэн систем нь эволюцийн явцаар ингээд нөгөө агшаад бидний хоншир ирүү хоошоо ер нь ретроград болоод байгаа юм байна. Дэлхийн нийтээр тэрийг анхаарсан. Тэр хоол хүнстэй өөрчлөлт байна, тэ амьдралын хэв маяг байна. Ингээд энэ болгоно нөлөөлж байгаа. Тэгээд тэр амьсгалын зам, дээд зам байх ёстой эргэтэн системийн хил байх орчин илүү жижигрээд ирэхээр нөгөө хилэжийн хаусинг тэ хилийг байршуулах тэр орон зай багасаад ирэхээр нөгөө амьсгалын дээд замыг шахах нөхцөл бий болоод идэв. Тэгэхээр тэрнтэй холбоотойгоор маш олон юмнууд яа бид нар хоншир ирэг хөгжүүлдэг. Хонширын олон заацтай байгаа яснуудыг бидэрт хилээд зөөлөн яс ургуулах боломжтой тийм технологи гарцсан аль дээр эпиженетик аппарат зэмсгүүд. Генээс давмгаалсан мэдээллийг давж чадах эпиженетик аппарат зэмсгийн тусламжлаар бид нар эмчилгээ хийж байгаа байхгүй. Тэгээд нөгөө хилэнд ч илүү зай гараад булчингийн өвлийн зүг болоод хилийн тагнаанд нь наагаад байглаас өвөгцсөн байршилд нь авчиад ирэхээр нөгөө хүмүүс чинь 4-5 жил жирэмслэхгүй байсан охтууд жирэмсэлж байна. Толгой дараалан манай тэр яг эмчилгээ хийсэн охтууд эмчээ би жирэмсэлсэн, эмчээ би зэрэмсэлсэн гэж ирээд байгаа байхгүй. 2 жилийн турш тийм болоод бид нар гайхаад дараагийн шатны эмчилгээнд орох жахад ямар сони юм бэ бид нар чад нэгнээс ингээ халдварлаад жирэмслээд байт юм шиг ингээ бүх хүмүүс маань ээлжлээд ингээ жирэмслээд тэгэхээр жирэмслэгээр яагаад бидэрт юу байсан гэхээр эмчилгээгээ хизээд дуусгах гэж байгаа байхгүй гол нь чи би эмчилгээгээ хизээд дуусгаад би жирэмсэлчлээ ингээ төрөх гээд юм ч гэдэг юм эсвэл жирэмсэлчээд тэгээ хүүхдэд төрүүлчихэд эмчилгээндээ ирч чадахгүй ингээ хугацаа нааш цааш болж шв. Тэгээ сонирхоод байсан чинь тэр олон улсын хурал дээр яг энэ амьсгалтай холбоотой холбоонд эмэгтэйчүүдийн эмч орсон байгаа байхгүй. Зүрхний эмч, уушгины эмч, мэдрэлийн эмч, харшлын эмч, зөвхөн нүүр ам судлалын эмчнэр биш. Ингээд том юм холбоо бий болсон. Тэгээд тэрэндээ тэр эмэгтэйчүүдийн эмч нь маш олон судалгаа хийсэн судалгаан дээр харсан чинь хэрвээ эмэгтэй хүн нойрондоо амьсгалаа зөв авч чадахгүй байвал эр бэлгээс орж ирэхээр шууд устгадаг хоруу чанартай эсийг ялгаруулдаг. Хор ялгаруулдаг, токсин ялгаруулдаг гэж байгаа юм. Тэгэхээр хичнээн одоо тэр нөгөө жирэмслэх гээд ингээ хүсэж байгаа хүү өрчгөн насны эмэгтэй байсан ч гэсэн амьсгал нь буруу байх юм бол тэр жирэмслэхгүй байх ч юм уу яг тэр нөгөө байглаас өгөгдсөн өгөгдлөөр функшн үйл ажиллагаа явуулж чадахгүй байгаад амьсгалын тэлээд тэр амьсгал сайжраад ирэнгүүт тэр эмэгтэй одоо окей гэд ингээд жирэмсэлж байгаа байхгүй. Гэт тийм олон судалгааг харсан чинь бид нар бүр гайхаад ямар сони юм бэ үнэхээр энэ бүр гайхалтай цаанаасаа хүнийг ричарж хийгээд батарейг цэнгэлээд өгөнгөт бид нар хамгийн гоё дээрээ тавиад ингээд
тэ амьдрал дээр ийм гоё байх боломжтой гэдэг юм гэдэг өдөр тутам сонсож байгаа байхгүй. Тэгэхээр энийг бас Монгол эмч нартай төвийг хэмсэн гэж бодож байгаа. Тэгээд Монголын нойр бай амьсгалын эрүүл мэндийн холбоог байгуулсан байгаа. За Тийм. ямар сонирхолтой. Тэрэн дээр зөвхөн нөгөө нүүр ам судлалын эмчнэр биш. Одоо саяны хэлснээр бүх тэр Монголын бүх одоо салбарын эмчнэр орвол ялангуяа хүүхдийн эмчнэр тэгээд тэр тарих мэдрэлийн эмчнэр, бариа заслын эмчнэр, чих амар хоолой эмчнэр эдгээр ингээ хамтарч ажиллах хэрэгтэй юм л. Тэгжээж нөгөө хүний чинь бид нар яг үндсэн тэр амьсгалыг бүглөөд байгаа шалтгаан нь ихэнхдээ яг энэ хэсэгт болохоор чих амар хоолой эмч болон нүүр ам судлалын эмчнэр энд хамаатай болчиход байна. Зүрхэн дээр асуудал үүсээ зүрхний хэм алдагтаад байгаа зүрх зөвхөн илэрч байгаа шинж тэмдгийн зүрхийн эмч эмчилж яхад энийг үүсгэж байгаа гол шалтгаан нөгөө нойрны явцад чинь симпатетик мэдрэлийн систем буюу нөгөө аврах тохио өгж байгаа тархины хийж байгаа үйл ажиллагаар зүрхний хэмийг алдагдуулдаг юм байна. Тэгэхээр амьсгал бөглөөд тэр нөгөө адреналин, кортизол шүн ялгарах шаардлагагүй амрах үедээ аваачид тавьчингууд зүрх ингэж памп хийхтэй хит ажиллах. Хит их цохилсноо хит их цохилохгүй болох ч юм уу зүрхний хэм алдагдах шаардлагагүй болчтой юм байна. Тэгэхээр яг үндсэн шалтгааныг арилгах эмчнэр бид нар болчиход байгаа байхгүй. Онцлоод эмчлэх юм. Бид нар тэрийг хийчих юм бол зүрхний эмчийн ажил багасах гэдэг байхгүй. Өглөө нойрондоо юм уу 12 цагаас хойш нойрондоо орон дотор нас орж байгаа зүрхний шигдээсний ихэнх хувь нь болохоор нойртой холбоотой байна. Нойрч байх хугацааны амьсгал бүглэлтэй холбоотой. Одоо бүр нера нялх хүүхдүүд хүртэл тийм болсон. Нера нялх хүүхдүүд эрт нас баралт их байгаа. Шалтгаангүйгээр нас баралт их байгаагийн бас цаад нууц үндсэн шалтгаан нь бол амьсгал бүглэл хилний хөвч богино. Хилний хөвч богино учраас амны нөгөө залгуурлын унаад ингэсэнтэй холбоотойос нялхсууд эндээд байгаа гэж ярьж байгаа байхгүй. Тэгэхээр эдгээр бүгдээрээ бид нар энийг ингэж хамтарч иж энэ юм хийх хэрэгтэй гэж одоо тэр холбоог байгуулсан байгаа. Тэгээ их зарлах ёстой байгаа. Тийм. Тэр аюул чухал шүү тийм. За та нөө TMG-ийн одоо нэг ерөнхий үеийг гэхэд манай Монгол улсад одоо салбарт бас манай насны салбарт аюул хүн сэдв байгаа штэ. Яг TMG эмчлэгдэхгүй юу? TMG дээр биднээс яг ямар арга хэмжээ авах хэрэгтэй? Тэр талаар нэг жоохон ярьж өгөөч. Тийм. За 90-ийн үеийн байршил яг гавлын сүртэй хэрхэн яаж холбогдож байгаа нь маш чухал юм байна. Тэгэхээр яг сүүлийн одоо хэдэн 100 жил энэ ортодонтикс гажигцлын эмчилгээ гэдэг юм бий боллоо шүү. Маш хүчтэйгээр гарч ирсэн шүү дээ. Тэр нь болохоор яг шүдэн дээр зөвхөн анхаарсан эмчилгээ хийдэг нь буруу байсан байна гэж одоо гарч ирж байгаа хгүй. Бүхлээр нь тэр хүний гавлын суурь, хоншир ирээний хөгжил, нэлэхүүд нь анууд дээр гэдэг хүний бүхэл бие, бэлгээ гэдэг хүний бүхэл биеийн тэнцвэрт байдлыг өгж байгаа гавлын сүртэй холбоотой яг хамгийн ихний хөдөлгөөнтэй эрхтэй юм байна. Ирүү. Тэгэхээр энэ ирүү хэрхэн яаж байрснаас бидний игм яаж байрших нь тодорхойлогддог. Игм яаж байрснаас таац яаж байрлах нь тодорхойлогддог. Тэгэхээр бид нар тэр ирүүний үеийг яг зөв байршилд нь оруулж өгөх маш чухал юм байна л да. За ирүүний үеийн байршил саяны хэлснээр гажигцлын эмчилгээдээ зөвхөн шүдийг тэгшин харагдуулах, гоё харагдуулах энэ дээр анхаарсан олон зуун жилийн эмчилгээний үндсэн дээр болохоор ирүү хоошо байхаас өөр аргагүй тийм эмчилгээнүүд ихэнхдээ хийгддэг байжээ. Тийм. Ягаад гэвэл шүд нь илүү ингээд соён дээр гарчлаа. Инээндээ багтахгүй ажгал ингээм арцгах шүдтэй болчлаа гэдэг шүү дээ. Тэгэхээр тэрэн дээр гажигцлын эмчнэр юун дээр анхаарчсан гэхээр шүдийн цөөлөд нөгөө багтахгүй байсан шүдийн одоо оруулаад улам жижигхэн болгоод нөгөө хилний байршлыг чи улам жижигхэн болоод чөмбөр болгох гэдэг байгаа байхгүй. Тэгэнгүүт нөгөө төв мэдрэлийн системээс чинь амьсгалын зам илүү өргөн, эрүү урагшаага, хоншоор өргөөшөөгөө ингээ гой урагшаа дээшээ ингэж хөгжих ёстой нэг илүү хоошоо, доошоо болгож өг. Ийм эмчилгээнд дээр анхаарангууд төв мэдрэлийн систем тэрийг зөвшөөрдөг. Тийм учраас нөгөө ирүүний үеийн дээр өөрчлөлт орж эхэлдэг. Нөгөө лигамент буюу холбоосууд нь өөрчлөлтөнд орж эхэлдэг. Бүр хэцүү болох юм бол нөгөө мөгөрсчин алга болоод мэдрэл дээр нь очиж цохиод эхэлдэг. Ингээд юусэн ингээ бүхэл бүтэн мэдрэлийн систем, бидний моторик
хөдөлгөөнд бидний бие эрхтэн системийг хөдөлгөж байгаа тэр нервны систем алдаанд орчт юм байна л да. Тэгэхээр TMJ-г бол эмчлэг, TMJ гэдэг нь өөрөө болохоор joint буюу үе. А TMD гэдэг нь болохоор disorder эмгэг. Төрөл бүрийн disorder байгаа. За төрөлхийн disorder байна, эмгэг байна. Эсвэл одоо олдсон саяны одоо эмчилгээний үр эмчийн гаралтайч гэж болно. Эсвэл өөрөө тухайн хүний хоншир ирүүний хөгжил нь нөгөө сайн хөгжөөгүйтэй холбоотой албадмал тийм хэцүү байдал байгаа ирүүний үе. Тэрнтэй холбоотойгоор олон жилийн туршид нөгөө залгилт буруу, булчингийн хөгжил буруу энэ бүх юмтай ч бас үйлдэл холбоотой байгаа юм билээ. Эхний өвч богино, хил тагнаандаа наалддаггүй. Хил тагнаандаа наалдахгүй болохоос нөгөө ирүүчин тэрний зохицуулах хийх гэдэг ч гэдэг юм ингээд маш нарийн байхгүй. Ер нь богино хугацаанд ярьж амжихааргүй юм сэдв. Тэгээ хамгийн гол нь тэрийг бол эмчлэх боломжтой. Онцлох хэрэгтэй. Яг тоон дээр буюу баримт дээр суурилсан онцлогоог хийгээд яг тоон дээр нь суурилсан тухайн хүнд тохирсон эмчилгээг бид нар хийх хэрэгтэй. За орчин үед болохоор онцлогооны зөндөө аргууд бий болсон байна шүү дээ. 3D зураг, CBCT, 3D image, за тэгэл дижитал онцлогоонууд. Саяхан би яг яваад ирсэн одоо нодон жил 23 оноос маш их юмнууд эхэлсэн байна. Fellowship програмд орсон. Neuromuscular dentistry-ийн. За тэгээд энэ чиглэлийн нүр ам судлалын салбарыг хөгжүүлэе гэж одоо өөртөө бас даалгавар өгч явж байгаа. Тэгээд 7 сар төгсөх байхгүй. 9 сар Дэнүрт очиж хамгаалтаа хийн. Сая эхний шалгалтуудаа амжилттай төгсөөд ирсэн 1 сар. За тэгээд Монголд энийг дэлгэрүүлэхийн тулд яалтчгүй тэр нөгөө онцлогооны аппарат зэмсгийг би оруулж ирэх хэрэгтэй юм байна. Тэгээд тэр нөгөө нэг 2007-8 онд мөрөөдчихсэн нөгөө нэг том компьютерчсэн тэр системийг оруулж ирээд одоо яг байж байна. За энэ дээр үндэслээд яг эмчнэрээ бид нар бэлдэх ёстой тий. Ядаж эхний 10 Монгол эмчийг энэ дээр мэдлэгтэй болгочихъя гээд 4 сарын 18-наас 21-ний хооронд бүхэл бүтэн 4 хоногийн лекц hands-on гар дадлагтай. Яг тэр ирүүний үений өвчлөлттэй хүмүүсийг тэр насан туршдаа архаг өвдөлтөөр өвдөд зовирлаад толгооны мигрен гэж ярьдаг штеп. Одоо толгойн сардаа нэг хэдэн удаа таллаад өвдөл энэгээр өвдөг. Тэр болгон чинь цаанаа TMD disorderтэй холбоотой байх магадaltaй байгаа байхгүй. Нөгөө амьсгал, нөгөө одоо шүний нойр дутуу байх. Тэгээ нөгөө булчингуудын дундор явж байгаа мэдрэлтэй холбоотой. Тэгэхээр тэр мэдрэлээр нь бид нар булчингаар нь дамжуулаад мэдээллийн тархи руу өгөөд тэр буруу байгаа эрүүний байршлыг зөв болгох программыг буруу програмчлагдсан байгаа эрүүний байршлыг зөв програм болохоор өмнөх буруу кор мэдээллийг устгаад депрограм хийгээд тэгээд шинээр яг тэр хүнд зохицсон зөв програмыг өгөх тийм эмчилгээ байгаа байхгүй. Их сонирхолтой. Тэгээд тэрийг компьютераар хэмжинэ. Хүнийхээ яг булчингийнхэн завсраар явж байгаа тархины 5, 7, 11 дугаар мэдрэлээр бид нар дамжуулж мэдээллийг өөрчилнө. Тэгээд эрүүний байршлын зөв болгосон дээр нь тохируулаад одоо жинхэнэ нөгөө гажигдсан эмчилгээ, одоо жинхэнэ нөгөө Hollywood smile нөхөн сэргийх эмчилгээ. Яагаад нөхөн сэргийх эмчилгээ хийх хэрэгтэй хүмүүс вэ гэхээр яагаад бол ихэнх тийм TMJ өөрчлөлттэй хүмүүс нойртой холбоотой, амьсгалтай холбоотой эмгэгтэй байдаг. Тийм хүмүүс дандаа хавиралж явагдчихдаг. Шүдэ илэгдүүлсэн байдаг, гэмтэл ус. За нөгөө шантаг хэлбэрийн соггууд үүссэн байдаг. Ингээл маш олон юмнууд ингээ ярих юм л. Тэгэхээр манай тэр нойр амьсгалын эрүүл мэндийн холбоонд нэгдэх юм бол бид нар энэ мэдээллийг илүү дэлгэрэнгүй өгөх боломжтой. Тэгээ гадны мундаг инженерийг бид нар авчираад ингээ сургачаа. Зүгээр дүгнээд хэлэхэд бол хүний хоншоор угийн л жижигхэн болж байгаа штэ бүр жамаасаа тий. Тэгэнгүүт чинь яг энэ эмчилгээнүүд ингээл хавсраал явхаас өөр аргагүй сонсогдоод байгаа. Миний ойлгосон зөв үү? Тийш. Тий ер нь бол тий. Тэгэхээр нөгөө бид нар зөвхөн нөгөө нэг ийм жижигхэн нөхөр дурангаад шүдийн гоёлгочийн өнөөдөр гэдэг юм биш. Энэ хүний би шүдэн дээр ямар үйлчлэгийг хийснээр энэ хүний цаад амьдралыг би урт настай болох, гоё эрүүл жаргалтай болох, залуугаараа удаан байх тийм ийм байдлыг үүсгэж болох эмчилгээг бид нар хийж чадхаар байгаа байхгүй. Тэгэхээр нөгөө magical гэдэг нөгөө ид шидийн. Тэгээд ид шидийн орон юм байна гэж би тэрийг ойлгосон. Яг бол өмнөх 4 жилийн хугацаанд бол ингээд бодож байгаа.
бид нар үнэхээр яг ингээд шидэд тохиураар ингэж байгаа юм шиг яг зөв зэмсгийг, зөв онцлогоо хийгээд, зөв эмчилгээг залчих юм бол энэ хүнхийг үнэхээр ингээд цэцэг навчиг юм гоё дэлгэрүүлээд хамаг ирч хүчийн гоё гаргах тийм боломж эмчилгээ үйлчлэгийг хийж чадхаар байна. Нэг сонирхоод асуухад нэг кейсэндээ тулгуурлаа сонирхоод асуухад одоо ингээд манайх дээр ингээд гажигцлын аппарат зүйг маш олон хүмүүс ханддаг байхгүй. Тэнгүүд ингээд яг биднес нөө цефалометрик анализ ингээд хийнгүүд чинь мэдээж хэрэг шууд авч жагаад тэрийг нь багтаахаас өөр арга байхгүй. Тэгвэл яг ингээд хүнээ бүтнээр ингээд харангууд нь ингээд доотлын 3-1 ингээд бүр улам жижигсэнгүүт тэр хүний шанаа томроод яг ингээд ерөнхий төрхтөнд нөлөө одоо ингээд нэг юм гоё болох уу муухай болох уу гэдэгтээ нэг эргэлзэх талууд бас байгаад байдаг байхгүй. Та тэрүүн дээр яг юу гэж бодож чинь тэр хүн аппарат зүүх үү эсвэл яавал дараа нь бол ийм юм бэлээ. Одоо шүд ингээд игнэндээ багтахгүй гарч ирж байна гэдэг чинь бидний суур байшин харуул фундамент нь жижигдсэн байхгүй. Тэгэхээр тэр байшингийн фундамент болж байгаа хоншир ирүүний ясыг бид нэр залж томруулж сунгах боломжтой байгаа юм. За тэр имжлэг хүмүүс ингээд ойлгодгүй юу яахлаар юм чинь насан туршсан ясан ингээд бэхжсэн байгаа. Бид нар одоо би ингээд ярьж байхад миний хоншорын бүх яснууд хоншорыг би бол нүүрний энэ дунд 3-1-ийг би болгож бүх яснуудын хоорондын заадс хөдөлж идэг гэж байгаа. Хизээч гавлын одоо тэр нөгөө суур шиг те тэр заадсууд битүүмжлэгддэггүй. Тэгэхээр яг ингээл хөдлөл байждаг. Ярьж байхад хүртэл хоол идж байхад хүртэл. Тэгэхээр энэ дунд байгаа stem cell буюу өсөлтийн үдл хэсийг бид нар чочроогоод залаад ингэж чадах юм бол ийм байсан заадс ийм болж чадчих байгаа байхгүй. Тэгэхээр энд woven яс буюу зөүлийн яс шинээр ургах боломжийг функшныг үйлцэг бид нар тэр эпигенетик аппаратаар өгч байгаа. Ингээд ирэхээрээс нөгөө хавчиг байсан хоншорт хүмүүс гой өргөн болоод эрүү урагшаа болоод эрүүнд зай гараад эрүү урагшлаа зөв төрхтэй болоод тэгээд нөгөө оксиженашн буюу хүчил төрөгч нөгөө бүтээгдэхүүн амьсгалаар зөв болоод ирэхээр арсны өнгө гоё болж जैन, нүд цоглог болж जैन, эрүүл болж जैन, үеийнхнээсээ илүү залуу харагдаж जैन гэдэг юм ингээд болоод байгаа. Тэгэхээр бид нар шүд давхцаад ингээд давхар ургацсан л байл хідэн наснд нь ямар аппарат зэмсийг зүүх вэ гэдэг асуудал байгаа. За бид нар бол сая тэр Kevin Boyd гэдэг мундаг эмч байдیں۔ Чикагод байдаг. Тэгээ манай багш аахгүй. Тэр эмч болохоороос 2 настайгаас нь эхэлж эмчилж байгаа. 2 настайгаас нь. Бүр зан үеийн булчинтай, хонширүүтэй бүгднгийн анхнаас нь зөв ингэж зөв төрхтэй болох гэдэг шүү дээ, тий. Барилгынхаа фундаментыг томруулж өгч байгаа. Анхнаас нь цутгах та гэсэн. Манай дээр 7, 8, 9 настай хүүхдүүд ирэхээр надад ч юм бол geriatric patient гэж байна. Geriatric patient гэдэг чинь өндөр настангууд гэж байна. Энэ эмчилгээний хувьд бол өндөр настан болоод ирж байна гэж байгаа байхгүй. Одоо тэгээд манай эмнэлэг Америк руу яг тэр 2 настангуудад зориулсан аппарат зэмсгийг захиалаад авчирдаг болгочаа. Маш хөөрхөн. Тэгэхээр та хэд хэрвээ нойр ба амьсгалын эрүүл мэндийн холбоонд илсээд яг энэ sleep airway сурыг, TMD сурыг гэх юм бол эн чинь Монголдо энийг нэвтрүүлэхэд туслах, сургах боломжтой. Тэгэхээр холбогдоод эмчнэр маань энэ гоё continuous те үргэлжилсэн сургалтанд суух боломжтой шүү. Заавал над шиг хэдэн мянган километр нисээд хэдэн одоо олон airline те нэг онгоцыг дамжаад цагийн зөрүүнд ингээ нэрвэгдээд ингээд тэр ингэж өндөр үнээр сурах шаардлагагүй Монголдо ингээ сурах тийм боломж. Ингэм бол бид нар Монгол үндэстэн маш хүчтэй болох боломжийг олох гэдэг байгаа байхгүй. Тий. Тэгэхээр фундаментаа засчаад одоо нөгөө игнэндээ багтахгүй байгаа агтараа, нөгөө соёо, нөгөө багаараа эдрий чинь жинхэнэ яг гоё яратал ингээд тавих байхгүй. Ингээд нөгөө хүнийхээ амьсгалын замын жижиг шийдэд өгчин эрүүл мэндийн урт наслалтын шийдэд өгчиж байгаа гэсэн. Ийм гоё. Бас нөө биднийхээ өмнө түүчээлээд өөрийгөө дайчлаад явж байгаад бас баярлалаа гэж хэлмээр байна. За баярлалаа. За манай бэлгийн эмч манаас эмэгтэйний талаасаа бас айгүй сонирхолтой хүн. Тэгэхээр тэр талаас нь жоохон асуумаар санагдаж байна. За бэлгийн эмч маань амьдралын хэм маягаас тэгээд асуумаар санагдаж байна. Тэгээ яаж юм гоё ирч хүчтэй залуухан хэвээр байгаад байна. За баярлалаа.
одоо залуу гараа бай нууц гэхээр одоо юу ч юм бэ те. Сүүлд болохоор би ингэсэн яг бас 23 оноос нэг юм юу хоолны дэглэм барьж эхэлсэн. Тэр нь болохоор wild feed гэдэг хүн яг нөгөө байгаль дээр ер нь дээр үед яаж хоолдог байсан. Одоо энэ гурил бий болоогүй байсан, чихэр жимс бий болоо чихэр байгдаггүй байсан ч гэдэм үү. Тэр яг нөгөө бие организмд season буюу улирал гэж байдаг гинэ. Жишээ нь өвлийн улиралд хүн ямар хоол идэх ёстой юм те. Яг ингээд 100 ингээд гой дэлгэр цаг болоод ирэхээр хүн яаж хооллох ёстой. Тэр нь болохоор яг бодит энэ байгаль дээрх улирлаараа биш байж болох юм байна. Жишээ нь одоо би өөртөө энерги авах үедээ илүү их нөгөө глюкоз те нөгөө нэг нүүрс ус дээр авах хэрэгтэй болох юм. Байгалийн нүүрс ус нь юу юм? Жимс. Тэр жимсийг хизээ идэх ёстой. Өдрийн туршид идэх ах юм уу? Хоолонд мах эзнийхаа дараа идэх ах юм уу ч гэдэг юм уу те. Ингээд нарийн юм бэлээ. Тэгэхээр өглөө тэр глюкозыг идэж аваад ирч хүчээ аваад цусандаа удаахгүйгээр байх хэрэгтэй ч гэдэг юм. Тэгээ тэр wild feed-д би зориглоод орсон чинь өөрийнхөө жингээс одоо нөгөө байгаад байгаа гайгүй л явж байгааг бодож яваад исэн байхгүй. Тэгсэн чинь бас гайгүй биш байсан юм билээ. Тэгээд 10 ил жингээс ассан. Тэгэнгүүт яг нөгөө илүү хуучин байсан үеийнхаа нас руу ойрцсон гэх юм уу харагдах байдал нь ч тийм жингийн хувьд ирч хүчийн хувьд ч гэсэн илүү бас ядархан гайгүй болсон. Хөнгөн шингэн болсон. Хөнгөн шингэн хүн нэг жингээ хасах тусам улам ирч хүчтэй болоод байдаг тийм. Харин тийм. Тэгээ ирч хүчтэй болж байгаа санагдаж байгаа. Тэгээ яг нь ер нь бол өдөртөө нөгөө байнга завгүй байхыг хичээдэг. Нэг 2-оос доош ажил хийх юм бол нэг тийм юу ч хийхгүй байгаа юм шиг санагддаг. Тэгмээ тэгээс сурцсан. Ер нь 3-аас дээш ажилтандаа ингэ зэрэг хийж явж идэг. Одоо ямар ажлууд 3-аас дээш ажилладаг тань маш олон юм шүү дээ. Одоо жишээ нь клиник дээр эмнэлэг дээр байж илаа гэхэд чинь ингээд 5-6 креслэл дээр зэрэг хүн үзэх. Нэг креслэл дээр байж байхдаа нөгөө юм яах. Тэгээд толгой маань ингээд нэг байнга брейнсторминг их завгүй хэцүү юм шиг байна. Нэг талаар нэг хэцүү юм шиг эсвэл мультитаскер гэж ярьдаг шүү дээ. Олон үйлдэлийг зэрэг хийж чаддаг гэх. Энд суужаас нь тэр хүмүүсээ удирдаад ингээд олон юм хийлгээд ингээд ямар ч тач гэсэн ингээд явуулаад идэг юм шиг байна. За зөвхөн эмнэлэг дээр ажиллаж ирсэн аа эндээ нэг видео хийснэ, эндээ нэг сургалт хийснэ, эндээ нэг яадаг чи ингээд номоо уншснаа ч гэдэм ингээд бас нэг зэрэг ажил хийх ч юм уу те. Гадагшаага харьцах ч юм уу ийм олон юм амжуулъя гэдэг. Гэртээ болохоор одоо эмэгтэйчүүд мэдчихэж шүү дээ. Бараг л хүүхдээ ингэж тэрвжээд хоолоо игээл угаалгын машин руугаа яваа игээл ингээл юмнуудаа игээл сургалтаа үзэлч гэдэг юм тий. Гэртээ байхдаа хүртэл одоо нөгөө хоолоо хийж байхдаа зүгээр бас хийдгүү. Хоолоо хийж байхдаа бяцхан видео хиймээр байл тий. Бас нэг эко органик лайф гэдэг нэг юм бас хийцээ. Тэрэн дээрээ бас нөгөө хүмүүс их асуудын та одоо ямар хоолонд идэх яа тий. Ингээд тэрэн дээр яг ийм хоолунд идвэл дээр ийм савнд одоо хоолой хийвэл дээр ч гэдэг айгүй ингийн инээдтэй юм. Тэгж явах явцдаа сургалтаа үзэх онлайн сургалтууд маш их бүртгүүлсэн байдаг. Тэгээ тэр нөгөө цаг их ховор хамгийн гол нь цаг бидэрт их бага байдаг те. 24 цаг баг багдмаар тэгсэн мөртлөө нойроо бас зөв авах хэрэгтэй шүү дээ. Бүтэн авах хэрэгтэй. Тэгэхээр нойрсох үедээ бол яг нойрсох хэрэгтэй. Тэгэхээр ажлаасаа тарж ирчээ хэдхэн цаг дотор юу амжуулах вэ гэдэг ингээд их чухал байдаг. Бас гэр бүлтэйгээ баймаар байна, үр хүүхдүүдтэйгээ баймаар байна тий. Баг 2 хүүхэдтэй. Тэгээд нэг юм олон юм ингээд давхцуулж хийж идэг. Зүгээр нэг юм хараад ингээд нэг юмд анхаарч сууж чаддгүй банаас нэг талаараа буруу юм шиг. Уул нь бол тхиимэл тарих их амардаг гэсэн шүү дээ тий. Тэгээ суухаар нэг юу ч хийхгүй залхуураад байгаа юм шиг нэг санагддаг тийм байна. Тэгээ одоогийн нийгэмд биднээс бас яг ганцхан юмд эсвэл маш зүг зүгээр суух яг боломж юусэн олдохгүй. Ялангуяа нөгөө Монголын нийгэм чинь төгжрлэгтэй нөгөө нэг өөртөө зарцуулах цаг бас нэлээ багасдаг тийм. Яг тэгээ багасаад байгаа хгүй. Тийм болохоор бас нөгөө гэрээсээ бүх юма хийчдэг боломжийг олгох тийм юмнуудыг хайж эргэлхийлдэг. Гэртээ жишээ нь үсрээл нөгөө дасгал хийх ч юм уу тий. Онлайнаар нөгөө нэг янз бүрийн йога, медитейшн хийх юмнууд сурах ч юм уу. Ингэж бас нөгөө зам дээр өнгөрөө төгжирч өнгөрөөсөн цагаа нөхөх тийм боломж нэг тэгж л явж байгаа. Тэрнээс л нэг жимд очиод ингээд дасгал хийх үнэхэрийн цаг бас байдгүй л дээ. Медитейшнтэй бас нөө бясалгалтай холбоод амьсгалыг бас асуучхад бясалгалынх нь болохоор маш их нөө амьсгал заадаг штэ. Тэнгүүд чинь биднээс амны хөндий эсвэл ТМЖ хил буруу байрлахад байрлал нь буруу байхад тэнцэнэ хүчээр амьсгалыг заагаад хаад тэрийг амжилт олох уу?
Та юу гэж бодож байна? тий амьсгалыг заадаг ерөөсөө дэлхийн нийтэд эртээр үеэс л яг амьсгал дээр анхаарч ирсэн юм байл да. Аюрведа гэл те. За пранаяма гэл ингээл бастрика амьсгал гэл те. Стресс өгдөг амьсгал чинь бастрика шүү хүү гэдэг. Тэгээд янз бүрийн амьсгалууд байдаг. Бутикагийн амьсгал байна. Хофман гэдэг хүн байдаг. Тэр болохоор Ice Hoffman гэдэг нэртэй. Тэр болохоор ингэж нөгөө би эргэтэн системийг жоохон шоконд оруулж амьсгал авах гэдэг. Янз бүр. Тэгэхээр йога хийх үеийн бясалгал хийх үеийн амьсгал бас өөр байгаа байхгүй. Тэрнтэй холбоотой бас ном гарсан байна лээ. Тэгээд яг дашрамт хэлгээд амьсгалтай холбоотой тэр нөгөө Джеймс Нестер гэдэг хүнтэй би уулзж ирсэн. Канкунд маш мундаг тийм. Тэгээ Монголд аюугай тэр Brace гэдэг тэр амьсгал гэдэг номыг орчуулсан байгаа байхгүй Түмэн Жаргал гэдэг охин. Тэгээд тэр охин энэ хүний гэсэн чинь би яг сургалтанд нь суухаар болсон байсан. Тэгээ очиод тэр хүнтэй уулзаад Монгол ирмээр юм гэж. Тэр амьсгал гэдэг номыг хүн бүр уншаасаа гэж хүсэж байгаа. Хамрын амьсгал ямар чухал юм те. Тэр медитейшн хийх үедээ хийгдэх амьсгал бас өөр байгаа даа. Өөр хэдэн секунд яаж барих юм, хэдэн секунд яах юм. За, Бутикагийн амьсгал болохоор нөгөө Украин хүн байсан. Хэдийгээр яг тухайн үед тэр хүн мундаг олимпийн тэмцээнд орж байгаа орсуудыг те өндөр нөгөө алтан медаль авах, олимпийн авраг болоход нөлөөлжсэн тийм юмнууд астмтай хүмүүсийг насаараа астмтай байсан хүмүүс зүгээр болгодог аахгүй манай Бутика амьсгал. Тэгэхээр астмтай, харшилтай ийм хүмүүсийг бол бас эмчлэх боломжтой. Спортын мундаг тамирчдыг амжилтанд хүрэх, олимпийн мундаг аврагууд, усан сэлтийн мундаг аврагууд ийм болгоход бол ялцч Бутика амьсгал нөлөөлдөг. За анхаарал төвлөрч чадахгүй хүүхдүүдийн хичээл номын сургалтандаа сайн болоход нөлөөлөх амьсгалыг бас хэлэхэд ч нөлөөлдөг. Ингээд бүр ийм гоё амьсгал болоод байхгүй. Тэгэхээр ер нь бол цогцоор нь ирүүний үе, хоншоор ирүүний хөгжил, амьсгалын замыг өглөөд байгаа хэлний байршлыг зөв болгох, залгилтыг зөв болгох, буруу үйлдэл хийгдээд байгаа эмгэг функшн үйл зүйнүүдийг зөв болгож өгөх. Бүтцийнх нь генетикийн, эпигенетикийн аппаратаар нь ясын тэлж өгөх те. Тэгээд амьсгалын зохицуулах энэ болгон зэрэг явж иж хүн яг нэг юм гоё болох гэдэг байгаа байхгүй. Тий. Тэгээ ингээ манай пазл буюу нөгөө тэр одоо эрг шурга маань одоо ингээ гүйцэж нейромаскулат энэ яг ороод ингээл за окей ингээл яг 100% бид нар ингээл төлөвлөөл ингээл анууд ариг ингээ хараад за одоо чамд бид нар яг ийм нэгдүгээр, хоёрдугаар, гуравдугаар ингэж хийгээд чи ширхсэн хүн шиг болох юм байна гэдэг ийм цогт имчилгээг бид нар бий болгож байгаа байхгүй. Тийм. Одоо танаас сонирхож асуух юм. Яаж ийм од хүүхдүүдийг бэлдээд байна? Танаа 3 хүүхэд, 3 од. Тэгээд тэгэнгүүтээ одоо хүүхдээ хүмүүжүүлэх арга барилаас таныг хуваалцаач. Ташралт хэлгээд би манай Батаа байна, Тэмүүлэн байна, Орхон байна тий. Яг би энэ ташралт нөгөө хань ижилтэй бол хайртай хань ижилтэй баярлалаа гэж хэлмээр байна. Бас миний энэ нөгөө ажил амьдрал те энэ маань төшиг тулгуур болж үнэхээр энэ дандаа намайг дэмжиж одоо тэр PhD-д явхад 4 жил явхад чинь би 3 хүүхдээ орхио явсан шүү дээ. Баг Тэмүүлэн маань баг байсан 6 настай байхад нь орхио явж исэн. 4 жилийн хугацаанд нөгөө Японд сурах чи мэдэн шүү дээ те. Японд PhD хийсэн шүү дээ те. Тэгж яхад миний хань чинь одоо 3 хүүхдээ өсгөөл сургуульд нь өгж аваад жоох хүүхдүүд ийсэн юм чинь. Тэгжсэн тэгээд яг аавын хүмүүжил те бас тэрэн дээр маш их нөлөөлж байгаа. За тэгээд хүүхдүүдэд болохоор нөгөө эцэг эхийн үлгэр дуурайл яг ингээл за чи тийг ингэж сурахгүй мөртлөө бид нар хийж байгаа хажууд нь хийж байгаа үйлдэл хоорондоо харьцаж байгаа харилцаа нэг нэгээ дуудаж байгаа хайраа гэдэг те үг ч гэдэм үү. Ээж нь хайртай шүү, аав нь хайртай шүү гэд ч гэдэм үү те нэг юм дотны гоё нөгөө хүн хүнтэй харьцаж байгаа тэр харилцаа маш чухал гэдэм билүү гэж боддог. Тэгээ манай хүмүүс одоо од гэх юм шашаа од гэдэг чинь маш өөр шүү дээ. Тий яг тэгээ нөгөө өөрөө өөрсдийнхаараа тийм хүчтэй хүүхдүүд болсон гэж би бодож байгаа. Битэрийн гол хүмүүжил өгж байгаа зүйл болохоор ер нь хүний яг эрхэм чанаруудыг өөртөө агуулах хэрэгтэй. Инээмгүй байх хэрэгтэй, даруй байх хэрэгтэй, тий юмыг сурч мэдэх хэрэгтэй. Өөртөө тэр нөгөө ажил амьдрал дээр өөртөөхөө хүчээд ажиллах хэрэгтэй. Хүнээс одоо ийм тусламж хараад тий хин нэг нь надад ийм амьдрал бэлгэлэх хэрэгтэй гэдэг ах ёсгүй. Яг өөрөө өөртөө л ингээл хичээгээл явж явах хэрэгтэй гэдэг бас
үлгэр багаас нь дуурайлсан суулгасан байх гэж би бодож байгаа. Тий. Яг хөө гэхдээ бид хоёр бол хүүхдээ нэлээ эрхлүүлдэг л дээ. Ингээл ярьж байгаа нүртлээтэй жүжиг гэж ярих те. Одоо тийм эрхлүүлдэг байсан. Магадгүй тэгээд нөгөө хайр инэрлэр өссөн хайраар дутаагүй ч гэдэг юм уу ийм хүмүүс бас өөртөө илүү их итгэлтэй байд юм болов гэж боддог. Нөгөөтэйгөр яг ээж маань миний хойно байгаа, аав маань миний хойно бат араан дээр байгаа гэдэг мэдрэмжийг тэр нөгөө бүтэн гэр бүлээ өгд юм болов гэж боддөө штэ. Одоо ээж аав хоёулаа байгаа гэр бүлүүд дээр ихэнх хүүхдүүд бол ер нь бол өөртөө нэлээ итгэлтэй. Юу ч хийсэн одоо тий миний аав намайг хамгаалчихна. Миний ээж намайг ингэж яачин хүртчихин ч гэдэг юм уу. Ийм зоригтой байдаг юм болов гэж би бас боддتي. Тэгээ яг нэг айхтар хүмүүжил ингэж явах хэрэгтэй гэж явсан юм бол битээрт байхгүй л тий. Тийм. Гэхдээ нөх хүүхдүүдийнхээ өөртөө итгэх итгэлийг нь бас та мохоог байна те. Тэр чинь аягүй чухал шүү дээ. Одоо ялангуяа нэг юм өөрчлөгдөж байгаа нийгэмд харин тий. Бид нар тэр хэдий өсөжсэн үе бас өөр л байсан байх л та. Би бас аягүй завгүй байдаг гэсэн адилхан. Хамгийн гол нь нөгөө хүүхдүүдийнхээ хүсэл мөрөөдлийг бас нэг дардггүйсэн. Одоо энийг инээдэмтэй юм ярих гэх юм бол манай Батөөлөгч одоо комедиан шүү дээ тийм. Анх stand up comedy-г Монголд ингээ бас дэлгэрүүлэхэд үйлсээ зориулсан гэх юм уу да тийм. Тэгэл нөгөө ууг нь бол өөрөө бизнесийн маркетинг графиксын сургууль төгссөн байхгүй юу? Харин тийм ээ. Тийм. Гэсэн мөртлөө би одоо ингээ комеди нь болмаар энэ комеди хиймээр гэсэн чинь нөгөө чинь нүдэн бүр юм болоод хүшээ миний хөө наад чинь чиний хобби юу? Амьдралдаа чи энэгээр хоолундаа олж идэж чадах уу? Наа чи бол хобби болон өөрийн амьдралаа залгуулах одоо тэр эдийн засгийн санхүүгээ бий болгох бизнес юм аа бол чи салгаж ялгаарай гэдэг байхгүй. Тэгэхээр би болохоор яг хүүгээд байна гэлтэй өмөргөөс чадна штэ. Яадгийн чи хүүхд дуртай юм хийлэг гэл ингэж зөрсөөр байгаа л тэгэл нөгөөд чи өөрийнхөө нөгөө хүсэж байгаа юмыг таад бас зарим хүмүүс мэдчихэл байгаа ах тий. Яаж одоо тэр нөгөө хүн байхгүй газар сохтон өгөөс ой буу чи гэдэг тайзнаас буулгаад өөрөө нөгөө нэг юугаа тайзныхаа хөшгийг оёол тий наран тулаас материал аваад оёол манай гэрт гисчээл угаалгын машин угаалчаал өөрөө эндүүдэл тайзандаа үлгэл тэгэл явдаг гэсэн. Тэгэл яг хүн нөгөө дуртай юм хийхээрээс илүү цаашаа гоё илүү хийш хүчтэй хөгжүүлт юм л гэж боддоо ш. Тэгээс хүүгийнхаа дуртай юмыг хийлгэсэн болж тэл гэж боддیں۔ Тийм зөөлхөн зөв хүнжилтэй хүлтэй миний үчи. Тийм. Одоо орхон Тэмүүлэн хоёроо шүдний хэмж болгоцсон тий. Харин тийм. Тэр чинь аягүй ич хиттэй болгоцсон шүү. Хүмүүс аягүй баяртай байдаг шүү. Одоо нөгөө хувийн хэмжлэг ажиллаж байгаа хүмүүстэй асуудал толгорч байгаа асуудал нүүв залгамжлын асуудал. Тэгээ танд бол тэр асуудал алга. Тэгэхээр яаж шүдний хэмж болгоо, яаж эмч болгох тэр нөгөө суурийг тавьж өгөө. Өөрсдөө мэдээж дурлаад болсон лаах тий. Тэгтээ бас ээж нөлөөлсөн үү? Нөлөөлсөн. Ер нь бол нөлөөлсөн гэж хэлж болно. Яг багасаа нөгөө тэд нар чинь ингээл ээж нь нөгөө ажил ихтэй эдийн шүдний төв дээр ч юм уу тэгэл байнга бидний дэргэд байдаг гэсэн. Дөнгөж эмнэлгээ байгуулалт байж хат чинь нөгөө туслах совлогч мөлөгч байхгүй штэ. Тэгэл нэг нэгнийхээ шүдийг янзлахдаа манай тэр орхон Тэмүүлэн Батбилэг 3 чинь нэг нэгнийхээ сагшныг барьж өгвөл тэгэл би хүүхдүүдийнхээ шүдийг эмчилдэг гэсэн байхгүй нийтдээ. Хоёрын эмнэлгийг дөнгөж байгуулад хоёр охиноо яаж шүдний эмч болгоё гэж яасан гэхээр та нар ингээ ээжигээ харж ингээ зөндөө аялж байгаа үсттэй. Ингээ гой гадны орнуудаар яваал Америк, Австрали, Англи гээл те Герман гээл ингээл яваал дандаа ээж нь энэ гоё мэрэгжлэрийг сурах боломжтой. Манай мэрэгжил ийм гоё юмнуудыг сурах, аялах ийм гоё боломжтой гэд тэр талыг хэлсэн байхгүй. Тэгээд тэгэнгүүт нөгөөдөл чинь яг бидний ингээ завгүй ажиллаад хэцүү одоо тэр чинь бас хүнд ажил шүү дээ те. Ер нь бол уурхачдын дараа ордог номер 2 ажлыг хүндийн зэрэг дээрээ ажилладаг. Тэгээд нөгөө оюун ухаан би тэ бүх юм яг зэрэг ингэж ажиллуулах хэрэгтэй, концентрашн хийх хэрэгтэй чухал ажил. Тэгээд тэр хүнд талаас нь биш, яг тэр гоё талаас нь хэлсэн чи хоёлаа гоё шүдний юм чилсэн шүү дээ. Тэгээд би хацтайх. За ингээд өнөөдөр манай подкастт төрөлцөж шít. Тэгээд өөрийнхөө мэдлэгээс хуваалцсанд маш их баярлалаа. Тэгээд бэлгийн эмчийг улам танихад маш таатай байлаа. Таны ажилд чинь амжилт хүсье. Тэгээд
улам гоё яг энэ салбараа одоо яг нейромаскулар тийм хэмжээгээ улам хөгжүүлээрэй гэж хэлээ. Тэгээ хамт бас өөрөө таны сургалтанд суугаад бас яг энийг бас мэдмээр санагдчихлаа. Яг үнэ хэлэхэд Тийм байна тийм. За маш их баярлалаа. За баярлалаа. Цооролтыг подкастынхандаа бол өнөөдөр эмчтэй маш их баярлалаа. Одоо энэ жуурж авчирсанд те. Тэгээ яг сүүлийн үеийн яг энэ чиг хандлага манад нэг шаардлагатай эмчилгээ энэ онцлогооны талаар ярих боломж олдсон бас танай подкастыг талархаж байна. Цаг зав зориулсан талархаж байна. Та бүхэндээ эмч нартай эрүүл мэндийн хамгийн сайн сайхныг хүсэн өрөө бүгдээрээ яг энэ Монголыг өөрчлөх те Монголыг сайжруулах юм сэхэтний одоо игнэнд байж байгаад их баяртай байна. Ингээд та нартай ажрал хамгийн сайн сайхныг хүсэн өрөө. За маш их баярлалаа. Дараагийн подкаст хүртэл түр баяртай.